Ховд аймгийн Жаргалан цумын бага ангийн багш Алимаа харааны бэрхшээлтэй 1-р ангийн сурагчдаа хичээл заахын тулд өөрөө Braille үсэг сурсан байна. Ингээд эхний хэдэн сарын хугацаанд өөрийн дааж авсан ангидаа өдрийн 1 цаг хүртэл хичээлээ заагаад үргэлжлүүлээд харааны бэрхшээлтэй сурагчдаа ганцаарчлан оройн 5 цаг хүртэл хичээлээ заажээ. За энэ мэт хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг тэгш хамруулахад хамгийн наазах нь багш нарыг дэмжих, туслах багш ажилуулах, ном сурах хүчээр хангах шаардлагатай байна. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийг тэгш хамруулан сурахад эхний алхам нь багш бэлтгэхдээ тэдэнд хэрхэн зааж сурах арга барилыг нь эзэмшүүлэх юм. Үгүй бол бага ангийн багш Алимаа шиг хичээлийн бус цагаар дахин 3-4 цагийг тухайн хүүхдэд ганцаарчилсан сургалт ороход зарцуулах сэтгэлтэй, сэтгэл зүйн бэлтгэлтэй байх шаардлагатай болно. За ийм багш ховор юм. Анхаа эхлээд ажиллаж байх үедээ бол тэр харааны бэрхшээлтэй хүүхдэд ажиллахад ганцаарч ажилласан. Би нөгөө 1-р ангийн бэлтгэлийн хүүхдүүдтэй чинь бүхэл хүүхдийн баг гарыг барьж бичүүлнэ. Тэр үед тэр хүүхдтэйгээ би ажиллах ямар ч боломжгүй. Тэгэхээр би эхний 1-2 сардаа бол үргэлжийн тусгаад цаг гаргаж хүүхдүүдтэйгээ хичээлээ ороод 1 цагаар хүүхдүүдэд тараачгаад тэгэл 2 цагаас оройн 5 цаг хүртэл ажилладаг. Дараа нь хүүхдүүдтэйгээ дэвтрийг бичдэг. Гэх мэтчлэн маш их цаг гаргасан, сэтгэл гаргасан. Тэгээд би бас боловсролын салбарт одоо 30 хэдэн жил ажиллажсан. Тэр их ариун туршлагатай. Тэгээд энэ хүүхдүүд үнэхээр сурах хэрэгцээ байгаа. Тэгээд бас нөгөө аалстай аслагдчихсан тэр ховд аймагаас энэ хотод ирээс ороход гэр бүлээс хаална. Тэр хүүхдээс ямар хөө орчин бас яг байх вэ? Үнэхээр гэр бүлдээ хамт байгаад энэ эрдэнэ хүүхдүүдтэй хамт сурч ерөнхий боловсролын сургалт хамт сураад ижлэгэн хүүхдүүдийн сурах ёстой зүйлийг суралцнаа гэдэг тэр хүүхдүүд үнэхээр бас том боломжтой. Тэгэхээр бас багш байсныхаа хэргийг үнэхээр бүтээе гэж чармаасан, хичээсэн. Алимаа багшийн хувьд туслах багшгүйгээр ганцаараа олон сар илүү цагаар ажилласны хүчинд харааны бэрхшээлтэй нэг хүүхдийг 1-р ангийг нь төгсгөөд байна. Тэгвэл Дундгуй аймгийн Иргэн Баярмаагийн хүүхэд энэ жил 2-р ангиа төгссөн. 2 жилийн хугацаанд сургуулийн дэмжлэг мөн туслах багштай байсан учраас энэхүү амжилттай суралцж чадсан байна. 2020 оноос Дундгуй аймгийн ерөнхий боловсролын лабораторид эрдмийн талаа цогцлох сургуульд ирсэн суралцж байгаа. Одоо 2-р анги төгссөн, 2-ын Б анги, Гэмтэгөө огшин ангид төгссөн. Тэгээд ер нь энэ анги хамт олонтойгоо бол ер нь цэцэрлэгээс хамт сурч хүмүүжсэн. Тэгээ ер нь хөгжлийн бэрхшээлтэй, одоо харааны бэрхшээлтэй хүүхдүүд бол хамгийн нэгдүгээрт бол орчин нөхцөл, анги хамт олонны уур амьсгал маш чухал байдаг л да. Хүндрэлтэй юмгүй л яг ном сурах хүчийг одоо энэ хүний нөөц багшлах хүч ямар билээ л гэж их бодож ирсэн л да. Монголын үндэсний хараа хүчтэй холбоо бидээр тусалж одоо туслах багш маань сургаж бидний сургалтанд хамруулж тэгээ манай хүүхд бол одоо 2 жил одоо туслах багштайгаа ангийн багштайгаа хамтраад одоо бариалаар уншиж сурч сурсан байгаа. Мөн Өмнөгов аймгийн хувьд өмнө нь хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүдийг тусад нь анги гаргаж сургадаг байсныг зогсоож ердийн ангид нэгтгэж сургаж байна. За энэ хөгжлийн бэрхшээлтэй иргэдийг тэгш хамруулах гэдгээр бол ер нь сургуулийн өмнөх боловсрол буюу сүүгдэр бол нэг анги бүхэлдээ анги нэгээд ижлүүлжсэн. Энэ бол одоо төгсөлтөө хийгээд энэ жилээс эхлүүлээд бид нэр тэгш хамруулах гэдгээр энгийн ангид шилжүүл суралцах бодлогуудыг баримталж байгаа. Ерөнхий боловсролын сургуулийн хувьд бол 5 дугаар сургууль дээр бас нэг анги байсан. Тэр нь бол энэ жил төгсөлтөө хийгээд бүгдийг жирийн ангид жирийн хүүхдүүдийг нь дунд орж суралцах ийм боломж хангах бодлогыг баримтлаад энэ жилээс ажиллаж байна. За тэгээд мэдээж энэ хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд жирийн ангид орж суралцахад асуудал бол маш их байдаг л да. Одоо жишээлбэл эцэг эхчүүд гэхэд янз бүр хүлээж авах тэрнтэй хамтарч ажиллах багшийн хувьд маш их сэтгэл зүйн бэлтгэл олон зүйлийг бол авч гарсан байна. Харагуйчүүдийн холбооноос тусламж авч ердийн сургууль боловсрол эзэмшиж байгаа 20 сурагч байна. Тэдний хувьд дээр дурдсан асуудлууд мөн тулгарч байна гэлээ. Нэг гол юм нөгөө сургалтын хэрэглэгдэхүүний асуудал бол маш тулгамдж байна. Өөрөлдөх юм бол хүүхэд нэр бүр маань энгийн хүүхдэд сургууль сурахдаа сургачаар хангагддаг тийм үү? Яг түрүүнтэй адилхан хараг хүүхдүүд маань одоо сул хардаг нь бол томруулснаар, хараагүй нь бол бариалаар ярьдаг те сурах хүчиг хэрэгтэй. За тэгээ сургалтын хэрэглэгдэхүүн та нар одоо ердийн хүүхдүүд маань үзэг цаас бариад бичдэг бол хараг хүүхдүүд самбар шүүр нэг бариал цаас хэрэглэдэг те компьютер нь дэлгэцэн шиг програмтай байдаг, томруулсан линзэн шилнүүд ашигладаг. Тэр бүх зүйлийн маань хангалт маань өнөөдөр одоо хангалтгүй байна л да. Хөгжлийн бэрхшээлтэй хүүхдийн тусгай хэрэгцээг нь төрөөс 100% хангаад багш мэрэгчлэтнээ энэ талын мэдлэгтэй бэлтгэн тэгш хамруулан сургахын суурь юм. Үгүй бол ганц нэг багш нь сэтгэл гаргаж, ганц нэг эцэг эхчүүд нь хичээл зүтгэл гаргаж байж хүүхэд
боловсрал эзэмшиж байна. Харин үлдсэн хөгжлийн бэрхшээлтэй хүүхдүүд тэгш хамрагдаж чадахгүй хоцорч үлдэх эрсдэл хэвээр байна.